Синдийн Энхбат Контрол комендатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут. Тэгэхээр юу байхгүй. Одоо бол Монголын нийгмийн бүх хүрээнд ерөөсөө энэ ёс суртахууны ялзрал явагдсан. Шударга байх ёстой юм бол шударга биш. Эрэмгий зоригтой байх юм бол хулчгар аймхай. За, нинжин нигүүлсэнгүй сэтгэлтэй байх ёстой байтал харгис хэрцгий. Жудагтай байх ёстой бол жудаггүй, эрээ цээргүй. Нэр төрөө үргэлж одоо хайрлаж явах байтал нэр төрөө одоо бүр ёстой бузарлаад одоо бүр хог новштой одоо хутгачихдаг. Тэсвэр тэвчээртэй байх бол бүр ерөөсөө ямар ч хатуужил байхгүй. Синдийн Энхбат Контрол комендатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут.